зүгээр яг нари ярих юм бол энэ Батуул Батцагт хоёрын яриад байгаа үнэн шүү дээ. Үнэхээр одоо тэгээд төсөв хилцэхэд Бусад байнгын хороо ер нь ямар үүрэг ролтэй тэдний ярьж байгаа юм нь ямар ч ач холбогдолгүй бол тэнд чи ер нь хилцээд байх нь яа гэдэм бэ гэдэг зөв үл дээ. Тэгээ нэг зүгээр бид нар цааш цаашдаа бодох ёстой. Би нэг юм хоёр зүйл асуух гэсэн. Хэнийс асуухаа би мэдэхгүй. Нэгдүгээр нь тэр Улаанбаатар хотын нөгөө төв цэвэрлэх байгууламжийн асуудал эрэг дээр нэг бүм мөнгө ий сурга гараад ирсэн. Тэр маань одоо энэ хаанд явж байна гэсэн нэг юм асуудал. Хоёрдугаар асуудал нь утгаар хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нэг 6 сургууль байгаа. Тэн дээр нэг өдрийн хоолны мөнгө гэдэг нэг мөнгө байгаа. Тэр мөнгө маань одоо чухам хаана явж байна гэсэн юм хоёр асуулт асуух гэсэн. За асуултанд ажлын хэсгийн ахад бас ган хоёр гүшээ асууя. Хариулъя. Хоёр тодорхой асуулт байна. Улаанбаатарын цэвэрлэх байгууламж, нэг нь хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн асуулт. За цэвэрлэх байгууламж үнэхээр Улаанбаатарын Монгол улсын л асуудал болсон байгаа л та олон жил ингээд юучгүй явж ирсэн. Тэгээд тэрийг ярьж байгаад намын бүлгүүд, энэ намын төсвийн байгуулалтын айлын хэсэгт намын бүлгүүдээс гүшүүд орсон. Ярьж байгаад хөрөнгө оруулалтын арга хэмжээнд дээр 8.3 жилүү тийм тэрэм төрөг тавьсан байгаа. За тэр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн урсгал зардал ярьчих чухал амарч явах гэсэн юм байна. Тэрийг сангийн яамныхан хариуцлагатай байгаа юм хаа. Гүүгүү байгаа. Энэ одоо байнгын хорооны ирсэн санал дотор ороод ирсэн шүү дээ. Ороод ирсэн байгаа. Гэхдээ сая одоо гаргасан гишүүнээсээ хамаарад татагдаж магдгүй. Ягаад гэвэл хоёр бүлэг нь гишүүдийнхээ саналыг татсан учраас тэрийгэл харж